За одоо Альфа фарм компани эмч төлөөлөгч ган чимэг хүрэлцээрсэн байна. За ган чимэг эмчтэй өнөөдрийн мэд хүргэе. Сайн байна уу өнөөдрийн мэд хүргэе. За баярлалаа. За гадуур ханиад том уу нилийн элбэг байна. Би хүртэл одоо ханиад тусчаад одоо нилийн гуйшаа байдалтай орчаад одоо тэгээ баахан ийм тан уугаал ингэж явж ин тэ. Тэгээ яг миний ийм ханиад төрсөнтэй адилхан ер нь бүхэл айл өрхүүдэд ханиадгүй ингэж ер нь байхгүй л ах шиг нэ одоо хүүтний үйлрэл эхэлсэн болоод тэр. Тэгээ энэ ханиад яг тусахтай зэрэгцэл хүний одоо хамрын салстанд өөрчлөлт ороод одоо нус их хэмжээгээр гоож. За үгүй бол битүүрх ч гэдэм үү те. Янз бүрийн одоо ийм хам шинжүүд гарч ирэх юм аа. Тэгэхээр ер нь яагаад хүмүүс ханиад төрөхээр одоо ингээд хамрын салстанд ингээд өргөсөд идэм болоо те. Нус их гоож идэм бол энэ талаар хоёулаа ихлээд яриагаа өрнүүлэе гэж бодож байна. Ер нь бол хүүтний үйлрэлтэй холбоотойгоор те өвлийн үйлрэлтэй ялангуяа өвөл намрын үйлрэлтэй холбоотойгоор одоо нэраа хүүхдүүд за өсвөр насны хүүхдүүд те манай насан туршид гэлтгүү энэ хамрын гаралтай хамар барьсан юм амьсгалын дээд замын өрсөлдөт өвчнүүд бол илүүтэйгээр их гарч байгаа. Энэ юутай холбоотой байгаад байгаа юм бэ гэхээр бид нар одоо тоостой орчинд нэгттэй 45-аас 50% тоостой орчинд одоо амьдарч ажиллаж байна, агаарын бохирдол байна, гадны вирусууд байна, нэм мөөгөнцөр байна те. Эдгээр олон гадаад дотоод хүчин шалтгаанд одоо шалтгааны улмаас одоо амьсгалын дээд замын өрсөлдөт өвчнөр өвдөх бол хандлага бол илүүтэйгээр ажиглагдаж байгаа. За яг энэ дундаа хамар бариад байгаа ханиад томооны өрөвсөл гэдэг нь ер нь юугаа хэлээд байгаа юм гэхээр хамар өөрөө айгүй биднэрт бол хэрэгтэй юм. Яагаад гэвэл ингээд гаднаас ингээд хүүтэн агаар тэг нэраа хүүхд ялангуяа бид нар сайн хамар амын боогол гардаг штэ. Гаднаас хүүтэн агаар ингээд гинт амьсгалж байгаа тохиолдолд бол шууд нөгөө хамар ингээд бүлээсгэх үүрэгтэй. Шууд уушгинд хүүтэн агаар оруулахгүйгээр бүлээсгэх үүрэг үзүүлж яадаг. За дээрэс нь хамар бол өөрөө агаар дамжуулах тий сайхан амьсгалуулах за дээрэс нь гоо зүүн тий маш олон төрлийн ач холбогдолтой хэрэгтэн байдаг. Тэгэхээр энэ олон хүчин шалтгаанд өрсөлийн улмаас одоо амьсгалын замын цочмог харахыг өрсөл үүсээд байгаа юм аа. Тэгэхээр цочмог өрсөл гэдэг нь бид нар юуг хэлээд байгаа юм гэхээр бид нар одоо ингээл дөнгөж ингээл 2-3 хоногтой бол ингээл хамраас ингээл шингэн тус гараал хамар захтнаал хуурашаал тий найтайлгаал ингээл ийм шинж тэмдгүүд илэрдэг. Энэ бол 2-3 хоногтой тий 24-48 цагийн хугацаанд бол илрээд нэгдүгээр үе шат нь явагдчихэдэг. За хоёрдугаар үе шатаас ирэхлээр энэ нөгөө хамрын парасимпатик симпатик мэдрэл гэж байдаг. Энэ өөрөө хамрын энэ хялгсан судсууд өргөсөж агших энэ үйл явцыг хэлээд байгаа юм л та. Нэгдүгээр үе шат дээр миний хэлж байгаачлан тэр симпатик мэдрэлэнд хамгаалаад хамрын судсууд бол хүчтэй агшичдаг. Ингэснээр болоод хүн ингээд хамраас нус гоожол захтнаал найтайлгаал ингээд ирдэг. Хоёрдугаар үе шатал болоод ирэл нь 3 дахь хоногоос эхлээд ирэхлээр нөгөө хамрын чинь парасимпатик мэдрэлэнд хамгаалаад ингээд ирэхээр нөгөө хамар хавгнаад за ингээд нөгөө хүн ядарч суйлдаал хамрын гаралтай ханиадууд хамар барьсан ханиадууд өрсөлийн шингэн ингээд илүүтэй ихээр ялгараад ирчихдэг. За одоо та бүхний харж байгаа энэ зурган дээр бол тэ хамрын нөгөө салт хөвч маань хөрснөөрөө хамрын дайвар хүндий ойролцох хүндийнүүдээ ингээд дараад амьсгал саатаа болоод ирж байгаа. Тэгээ амьсгалж чадахгүй. Тэгэхээр амьсгалж чадахгүй те ингээ хэцүү нүднээс нулимс гоожих, завир шаналгаа илэрх, хамар захтнах, найтайх те ийм завир шаналгаанууд илэрч эхэлдэг. Энэ ер нь юутай холбоотойгоор гэдэг бидний түрүүн хэлсэнчлэн намраа өчүүрийн үйл ажиллагаа яалчгүй, саашгүй холбоотой юм аа. Тэгэхээр энэ намраа өчүүр гэдгээ ер нь ингээд сайн авч үзье л та те тодруулж үзье гэвэл ийм бортгон эстэй. Тэгээд энэ дээрээ намраа өчүүрс маань нэгтлийнхаа үзүүр нь болохоор эстийг ингэж байрлсан. Нөгөө үзүүр нь эсний үзүүр маань болохоор чөлөөтэй хөдөлж байдаг. Ингэж номерсон хөдөлгөөнөөр хөдөлсөн ийм эс байдаг. За энэ хэвийн үедээ болвол те физиологийн үедээ бол үйл ажиллагаа явуулж явах үедээ шүүрэл ялгаруулад намраа өчүүрс маань өөрөө гадны тоос шорог ингэж намирч одоо биес гадагшлуулах үүрэгтэй байдаг. За энэс цаашаа болоод 3 дахь үе шат тодорхой хэмжээний эм бэлдмэл те манайх одоо байгалийн гаралтай бэлдмэлүүдийг бол илүүтэйгээр хэрэгжилж ирсэнтэй холбоотойгоор эм бэлдмэл хэрэглээд ирэхээр нөгөө мэдээж 3 дахь үе шат буюу эдгэрэх үе шат руу ороод ирж байгаа. Ийм үйл явцыг бол ерөнхийдөө хамрын цочмог өрсөл гэдэг юм. Ойрхон ханиад тусаал амьсгалын замын энэ архаг цочмог өрслүүдэд эдгэх одоо эмчлэхгүй те удаан хугацаагаар эмчлэхгүй явах за нөгөө хүүхдүүдийн буруу зуршил байдаг штэ хамраа авах
Тэ хамраа байнга ухдаг, шархлаа үүсгдэг. За дээрэс нь тий ийм болон одоо нөө вирусын мөөгөнцрийн хавсарсан халдваруудын үед энэ намраа хүчээр ис маань одоо нөө бортон хүчээр ис маань хоорондоо юм хавтгаа хүчээр исүүд болдог. Хавтгаа хүчээр исүүд болоод дээр нь байж чаддаг намраа хүчээр ис юм маань одоо үйл ажиллагаа саатаад ирдэг. Нөгөө сайхан намраад байдаг юм байхгүй болол талмаадаа ингээд шууд наалдаал одоо нэгсэндээ өвчлөлт ороод эхэлж байна. Тийм, ер нь архад хэлбэрүүдийн үед ингээд хамраас юм тавтаа ингээд одоо цус ч юм уу те шингэн ч юм уу ингэж гардаг штэ. Тэр бол намраа хүчрээс чинь бүр сүнрэлд ороод те хоорондоо наалдаад тэгээ ингээд хамраас гадагшлагтаа ингээд гарч байгаа нийл бол илэрэн штэ. Удаан хугацаагаар үргэлжилж байгаа энэ хэмжээг бол хамрын архаг өрөвсөл гэж нэрлэдэг байна. За хамрын хүндийн бичлэг дээр үзүүлье. За энэ бичлэг дээр харж байгаачлан бол энэ хамрын намраа хүчрээсийг одоо харуулж байна. Нэг талдаа тий үзүүр нэг талдаа бэлэгдсэн, нөгөө талдаа намирч хөдөлж тий нумарсан хөдөлгөөнөөр хамраас гаднаас орж иж байгаа вирус нэг тий мөөгөнцрийг ингэж одоо холдуулах, зайлуулах, зарим нэг нь болохоор шимэгдүүлэх, зарим нэг нь нус болон бэлдмэлний шингэнтэй гадагшлуулж идэг ийм үүрэгтэй эд намраа хүчрээд гэж бол байдаг. За хамрын тодорхой хэмжээний өрөвсөлт өвчнүүдийн үед бол энэ намраа хүчрээдийн үйл ажиллагаа алдагдаж энэ сормоослог бүтцэнд нь өөрчлөлт орж ирдэг. За ингээд ирэхлээр хамар бол өөрөө хавгнах. За дээрэс нь хуур аших. За ийм хөөхтэй ийм шинж тэмдгүүд бол өгчээдэг юм аа. За энэ бичлэг дээр харагдж байгаачлан бол энэ бол хамрын ингээд амьсгал чөлөөтэй байх үед бол ийм байдаг. А харин ингээд хамрын салт бүрхөвч хөөгөөд тэнд ингээд намраа хүчрээсийн үйл ажиллагаа алдагдаад ирэх тусам өрөвслийн шингэнгүүд хоримтлагдж эхэлдэг. За тийм ээ одоо ингээд дүүрээд ирж штэ тийм яг үнэ ингээд дүүрээд эхэлж байна. За ингэж дүүрсэн байгаа тохиолдолд бид нар бол манай лоор эмчнэр очоод үзлэгээ хийгээд үзээд ингээд тэгэхээр энэ бол ойролцоогоор удаан хугацаанд 2-3 сарын хугацаанд үүссэн шингэн гэж үзэж болно архаг гэсэн үг тийм. Удаан хугацаагаар энд ингээд байгаа тохиолдолд за хүндээ ч гэсэн аягүй хэцүү, зовир шаналгаа ихтэй. За хамарт бол тийм хамрын ойролцоох хүндийнүүдэд ингээд хүндүүрлэх. За энэ духны хүндий, чихний хүндий тийм энэ ойролцоох хүндийнүүд ингээд чинэр чинтэр өвдөх. За эвгүй өнөр гарах. Ийм шинж тэмдгүүд илэрдэг. За энийг бол бид нар риносинесит буюу хамрын өрөвсөлт өвчин гэж үзээд байгаа юм. Толгоо өвдөд байна л гэх зөвөрөдөг одоо ялангуяа хамрын битүүрэлтэй хүмүүс их яриад байдаг тийм. Тэгвэл одоо энэ бол бас яг энэ хүндийнүүд битүүрсний бол байна. Үүнийг одоо хэрхэн яаж тухайлбал одоо эмчлэх вэ? За мэдээж бол нэгт хамрын энэ амьсгал сааттай болно шүү дээ. Хамрын амьсгалыг сааттай болж байгаа энэ хавгнж байгаа үйл явцыг бол мэдээж бууруулна. Хавн бууруулах эмчлэхэд давхар явагдана. Намраа хүчрээсийн үйл ажиллагааг дэмжиж өгнө. Тухайн хүнийхээ тархлааг дэмжиж өгнө. За бүр ингээд удаан хугацаагаар идээлцсэн тий өнөр танаригтай байгаа тохиолдолд манай лоор эмчнэр бол ерөнхийдөө угаалт хийдэг. Хамар угаадаг. Процедур хийдэг штэ. За тэгээд угаасныхаа дараагаар антибиотик эмчилгээг аваад тэгээд дээрээс нь шинж тэмдгэнтэй хавн бууруулах юм иммунуудыг бол авч хэрэгэлдэг байгаа. За яг энэ дээр бол бид нар циннабсин имийг бол танилцуулж байгаа штэ. Циннабсин бол те өөр яг тэр хөөгөө дагаа тэр хамны салт бүрхөвчийн хөөлтийг бол одоо нэгт бууруулж өгдөг. Намраа хүчрээсийн үйл ажиллагааг дэмжиж өгдөг. За тэгээд шүүрэл ялгаралт гэдэг ааш. Салтын шүүрэл ялгарлтыг бас сайжруулж өгдөг. Давхар энэ эхнийцтэй учраас энэ найрлагын эхнийцтэй учраас тархлаагаа дэмжиж өгчдөг. Тэгэхээр аль болох те удаан ингээл одоо нэг жилдээ нэг 3-4 удаа ч юм уу те олон дахиад ингээл хамраа угаалгаад зарим нь бол бүр хүндрүүлээл ингээл 3-4 сартаа 2-3 угаалгах тохиолдол байдаг л да. Айгаад чи угаалгаж чадахгүй. Тэ айгаад угаалгахгүй бүр ингээл том шприц авч угаалгах хийж байгаа юм чи. Бүр ингээл үнэхээр амьсгалж чадахгүй бүр үнэхээр өөртөө зовиртой болоод эцэст нь тулаад өнөр мөнөр ингээл хэцүү болоод ирэхээр л эмчтэр явж очдөг байхгүй юу. Тэгээд аль болох битгий тэгж өөртөө гэж хүндрүүлтэй одоо юм байгалийн гаралтай дан ганц антибиотик удаан хугацаагаар ингээ уугаад ах хэцүү шүү дээ мөөгөн цэцлэгээс ахвал асуудал ихтэй. За тийм учраас зүгээр юм байгалийн гаралтай юмнуудыг хэрэглэе зөвлөж байна. Яг үнэ Cinnabsin юм маань ороод ирсэн байгаа байхгүй Герман улсад үйлдвэрлэсэн юм байна. Cinnabsin өөрөө энэ духны хүндий за гайморитын хүндий, самлгийн хүндий, чихний хүндий энэ бүх хүндийнүүдийг өөрөө цэвэрлүүлээд
цэвэршүүлэх, осмосын хуулиар цэвэрлэх үйлдэл үзүүлдэг. Манай зарим өвчтнүүд одоо тэгж хэлдэг л дээ циннабсин усан хүмүүс маань ингээд циннабсин ухаар миний хамраас ингээд хар хөөж гараал, нусч гараал, шингийн юм ингээл янз янзын юм гараад гэж хэлдэг байхгүй. Энэ зөв юм уу? Энэ идгээд байгаа юм уу? Яагаад байгаа юм те? Улам хүндрээд байгаа юм уу гэж асуудаг. Тэгэхээр циннабсин өөрөө осмосын хуулиар энийг ингээд нөгөө гайморит чинь хуралдаад байгаа юмыг баг багаар ингээд гадагшлуулж байгаа гэсэн. За циннабсин юм маань бол те ер нь бол Герман улсад үйлдвэрлэсэн энэ хамрын дайвар хүндийн архаг хөрс өрөвсөл за архын гайморитууд дээрэс нь реносинеситүүд хамрын ханиадууд за дээрэс нь хамартаа ингээд бэртэл аваад те ингээд хамраа байнга хавгнадаг хамар ерөөсөө байнга битүүрх завуур хэлдэг ийм одоо хүмүүстэй бүх насных нь нэгээс дээш насныхан хүүхэд насанд хүрэхчид бүгдээрээ хэрэгжилж болох ийм юм байгаамаа. Тэгэхээр циннабсин имийн найрлаганд ерөөхдөө циннабарис гэж ордог. Циннабарис бол миний хоёрын түрүүний ярьсанчлан хамар загтнах, сэргийлэх те. За тэгээд хамар хавгнах те энэ одоо үед айгу үр дүнгээ өгдөг. За найрлаганд нь за хидрастис гэж байдаг. Хидрастис нь бол хамрын намираа хүчрсэн үйл ажиллагааг дэмжиж өгдөг гэдэг. За кали бахромик хүн гэж байдаг. За найрлагандаа бас энэ бол салтын шүүрэл ялгаралтыг идэвхжүүлж өгдөг. Тэгэхээр энэ нөгөө хамрын одоо энэ чинь физиологийн юм шүүрэл ялгарч өгснөөрөө ингэж хуурайшаад байгаа, аргаад байгаа тэр процессыг бол одоо тэнцвэрзүүлж өгч яадаг. Энэ үйл ажиллагаанд үр дүнтэй байдаг. За найрлаганд мөн ихний цай гэж ордог. Ихний цайг бид нар бол сайн мэднэ. Эми сангуудаар дангаараа дархлаа дэмжигч гэж байдаг. Тэгэхээр ер нь бол ихний цай бол аягүй сайн дархлаа дэмжилдэг. Тэгэхээр ийм найрлагатай, байгалийн гаралтай ийм ханиад томуу болон хамар барьсан ханиадны үед хэрглэж болохоор юм шинэ байгалийн гаралтай бэлдмэл гараад байгаа юм. Дөнгөж нөгөө нэг ханиад үрчэл ингээл хамраас нэг нус гоожол хилдэг штэ тэ. Яг энэ үед одоо үүнийг хэрглэж болно гэсэн үг штэ тэ. Тийм тэгэхээр одоо магадгүй яг энэ чинь хэр зэрэг одоо яаж хэрэглэх ёстой нь мэдээж хэрэг нөгөө эмчтэй үзүүлж байгаад одоо туун жороо тааруулах ёстой юу ер нь бол урьдчилан сэргийлэхдээ ч гэдэг юм уу те бас яг дөнгөж хамар нусанд одоо гоожод байгаа хүмүүс маань хэзээ ширхтэйгээр яаж угуул хэрэглэдэг юм бол энэ дотор наарсан чи 100 ширхэгтэй гэж шүү дээ их хэмжээтэй санагдал асууж байна. Ер нь бол ялангуяа миний түрүүний ярьсан хамрын ханиадууд гэж байдаг шүү дээ тий. Хамрын ханиад хурж байгаа ингээл хамар барайл дөнгөж хамар битүүрээл хамар захтнаал найтайлгаал ирэхэд ер нь уучвал аюу зүгээр. Бид нар заавал тэгж хүндрүүлэх ер нь алба байхгүй шүү дээ. Тий. Заавал тэгж хүндрүүлэх алба байхгүй. Айл болох ер нь байгалийн гаралтай амийг эрт хугацаанд тий. Эрт хугацаанд ууснараа үр дүн хэлээ сайтай байдаг. За урьдчилан сэргийлэхээр бид нар ууж хэрэгжилж болно. Нэг ширхээр өдрийн 3 удаа хилэн дээрээ тавих хүлхэж хэрэгэлдэг юм байна. Нэгээс дээш насны хүүхэд хүртэл хүлхэж болдог. Яагаад гэвэл одоо циннабсин юм маань өөрөө те ингээд харж байгаачлан айгу хилэн дээр 50-30 шимэгдээд уусдаг. Витамин С 4 дахин сулруулсан юм шиг ямар ч амтгүй юм байдаг байхгүй. Тэгэхээр хүүхэд айгу дуртай хүлхэгчдэг. Тийм юм байдаг. Ааха. За насанд хүрэхчид бол те ялангуяа дөнгөж ингээл ханиад хүрээл ингээл ингэж байгаа бол урьдчилан сэргийлэхээр тэгж ууж болно. Ингээл жоохон хүндрээл нус одоо ингээл хамар таг битүүрээл те ингээл миний битүүрлийн үед одоо яаж хэрэглэх вэ? Яг битүүрлийн тэр үедээ болол том хүн болол цаг тутамд нэг шахамлыг хүлхээд иж болно. Энэ илүүдэл болоод хордохгүй юу? Өдөрт хэдийг одоо яг уух норм те жишээл. Ер нь бол те цаг тутамд нэгийг гэхэлэр чи 12 ширхэг гэсэн үг шүү дээ те. Хилэн дороо тавиал цаг тутам нэгийг хүлээдэ. Эхний 3 өдөртөө гэсэн үг. Эхний 3 өдөртөө л те хилэн дороо тавьж хүлэхэл 4-р өдрөөсөө нэг ширхэхээр өдрийн 3 удаа хүлэгчдэг. Ийм юм байгаа. Тэгэхээр ер нь бол үр дүнгээ өгөхөд бол айгүй сайтай, зохимт сайтай гэж ярьдаг штэ. Зохимт сайтай гэдэг нь өөрөө ямар нэгэн дасал үүсгэдэггүй. Энэ бол антибиотик биш те. Байгалийн гаралтай юм чинь тэрүүгээр айгүй давуу талтай байдаг. Давхар хүнийхээ дархлааг дэмжиж явчихдаг. Одоо нөгөө магадгүй тэр хамар дайврын одоо архаг үрвсэлтэй хүмүүс те бас гайморит одоо бас болох гол одоо сандраа явж байгаа тийм хүмүүст бол одоо яаж энэ тун жороод бас тааруулах хэрэгтэй байна. Ер нь архаг хүмүүст бид хэлдэг штэ гайморын хүндийн өрөвсөлтэй тэнд одоо дээш шингэн их хэмжээний юм хуримтлагдсан байгааг болвол те манай лор эмчнэр бол бүгдээр антибиотик эмчлэхэд хавсардаг. Манай эмнүүд бүгдээр антибиотик эмчлэхэд хавсарч хэрэглэх бүрэн боломжтой. Тэр их өтгөн эдээ цэрэг те гадагшлуулахын тулд заавалжгүй антибиотик эмчлэгээ хавсардаг. Тэг эхний одоо 2-3 хоног антибиотик эмчилгээтэйгээ хавсраад миний саяны хэлсэнчлэн жоохон хүүхэд байх юм бол те одоо 3-4 хүүхэд байх юм бол 6 хүртэлх шахамлыг
6-аас 8 хүртэлх шахамлыг эхний 3 өдөртөө 2 цагийн цайтай хүлхэнэ. Том хүн бол цаг тутамд хүлхэж болно. Архаг гайморитын үед бол ер нь тий бид нар курс эмчлэхээр уул аягүй зүгээр байдаг. Манай эмийн бол курс эмчлэх нь бол 2-аас 3 сар архаг риносинусид ч архаг гайморит ч тий 12-7 хоногоос дээш хугацаагаар удаан явцтай байдаг. Энэ удаан явцтай юмыг бол тий курс эмчлэхээр урьдчилан сэргийлэхээр нэг хайрцгийг л ингээл авчихад эн чинь өөрөө 100 ширхтээ. 100 ширхтээ юм чинь өдрийн 3-аар тий өглөө өдөр орой гэд өдрийн 3-аар уухад бол энэ бүрэн одоо 1 сар уух одоо том байхгүй юу. Тэгэхээр одоо манай хүмүүс ч одоо боломжтой амьдралын боломжоос шалтгаалаад 2 сар завсарлаад юм уу жилдээ 1-ээс 2 удаа давтаж болно. За курс эмчилгээ л 2-оос 3 сар. Ер нь бол тэгэл ханиад төрлөө бол одоо бас юунийг хэрэгжилж яхах нь зөв юм биш. Гэртээ аваад нэг тавьсан байхад тий. Тэгэл болохоо ойлоо гэвэл тэгэл хэрэгжилж чинь. Тэгээ хамгийн гол нь одоо тухайлбал одоо хамар жоохон эхний ханиадны энэ үед одоо 3 хоног хэрэгжилээ. За нэг 7 хоног энэ нэмийг хэрэгжилээ. Тэрний дараа одоо ингээд зогсоочвол яа. Тэгээ одоо жишээлбэл манай монголчуудын нэг тийм зам биш үү тий. Нэг уучаал жоохон гайгүй олон гот нь ингээд имээ орхичдаг шүү дээ. Тэх ёстой юм уу альсвал үргэлжлүүлээ заавал юм курсээр явах ёстой шаардлагатай гэдэг юм болов. Ер нь хамрын ханиад бол тий 7-аас 10 хоног имээ тогтмол уурчвал өөр нь зүгээр байдаг. Ялангуяа хэрвээ чамд архаг зөвөр шаналгаа тий байгаа л бол удаан хугацаанд хамар битүүрдэг тий хамрын амьсгал ямар нэгэн үнэр мэдрэхгүй ч юм уу юм архаг шинж тэмдгүүд илрээл байгаа бол курс эмчилгээгээр нь л уучвал зүгээр. Тэгээ клиникийн судалгаа гэж яддаг штэ тодорхой юм болгонд клиникийн судалгаа гэдэг. Тэн дээр бол тийм онц тийм хашилт өрүүлэх тийм шинж тэмдэг бол ажиглагддаг гэж байдаг. Энэ одоо орж ирж ер нь Монголд яг хэдийн хугацаа болсон мэлээ. Ер нь хэрэглэгчдийн таашаал их хэрэг хүрсэн байна. Ер нь бол бас Германд ч гэсэндээ клиникийн судалгаа хэд орчим жил одоо хийгдсэн бүтээгдэхүүн юм байна. Ер нь Монголд орж ирээд бол 7-аас 8 жил болж байгаа. Удаан хугацаанд хэрэглэгдэж байгаа юм. Манай лор эмчнэрийн одоо туслах юм да. Манай лор эмчнэр бол өөрсдөө тий хамар угаагаал ингээл үнэхээр хэцүү байдаг. Ингээл бид нар бохиртой ажилдаг гэж тэгдэг байхгүй юу. Тэгэл ингээл хүндээч аягүй завиуртай. Тэгэл манай эмчнэр дахиж ирүүлэхгүй тул тий хүнээ бодоод антибиотик эмчилгээгээ хамраа угаачаад антибиотик эмчилгээтэйгээ хавсарчаад хүнээ ойр ойрхон ирүүлэхгүй тул аягүй их Cinnabsin бичдэг манай лор эмчнэр. Хувийн эмнэлгүүд, өрхийн эмчнэр тий жоргуу олгогддог юм. Бүх имээ сангуудаар байдаг. Шууд ингээл хилээл миний хамар ингээд байна. Хамрын гаралтай юм ханиад ах шиг байна. Эсвэл миний хамар архаг ингээд завир шаналгаар өвчлөөр өвдөг юм а гэж хэлэхэд манай эмзэгчнэр хүртэл зөвлөх юм бүрэн боломжтой. Ийм юм байна. За их баярлалаа одоо өөртөөхөө хамрынхаа шуухинаа, за хамрынхаа нуус, за битүүрэл бүгдийг одоо арилгах боломжтой ийм нэгэн сайхан бүтээгдэхүүн орж ирсэн юм байна. Магадгүй одоо та бас хамгийн хэцүү тэр гайморит гэдэг өвчнөр өвдчихөө за угаалгахаасаа айгаад бас тэ их зовдөг бол тэр ч одоо үнэхээр хэцүү шүү дээ. Их том шипри зүүнүүд одоо хамрын нөхрөө орж иж угаадаг. Тэгэхээр тэр бүгдээс одоо айж цэрвж байгаа бол одоо ийм нэгэн бүтээгдэхүүн орж ирсэн байна. Энэ нь одоо та биднийг одоо бас эрүүл байлгахад их боломжтой сайхан болгосон юм байна. За тэгээд амралтын өдрүүдэд үзэгчдэд бас шинэхэн мэдээллийг өгч тийм ээ. За энэ ханиад тамааны үед бас халиваа өвчлөөс хамгаалах боломжийг олгосон юм сайхан зөвлөгөө өгсөн ганц юм гэмчтэй баярлалаа. За баярлалаа. Танаа хамт томлонд ажиллаа амжилт хүсье.